Улс төрийн нийгмийн болго боловсрол сайн шинжилх ухааны байнгын хороо өнгөрсөн намрын чуулганы хугацаанд хийсэн ажил өнөөдөр тайлагнала. Намрын чуулганы хугацаанд тус байнгын хороо 11 удаа хуралдаж нэмэлт өөрчлөлт оруулах 3 хууль батлуулжээ. Түүнчлэн хөдөлмөр нийгмийн хамгаалал, эрүүл мэндийн сайдын мэдээллийг тус тус сонсож засгийн газарт чиглэл өгсөн байна. Тайлант хугацаанд хийсэн ажлаа танилцуулсны дараа нийгмийн болго боловсрол сайн шинжилх ухааны байнгын хорооны дарга Баатрүлэг сэтгүүлчдийн асуултанд хариулсан. Тэрээр сар шинийн өмнө боловсролын сайдар томилогдсон. Иймд түүнээс салбар хариуцсан сайдын хуваар ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сурхуучгийн хүрэлцээг нэмэгдүүлэх чиглэлээр ямар бодлого баримталж байгаа талаар тодорхойллаа. Хоёр гарц байгаа. Эсвэл улсын төсөв дээр тэр мөнгийг нь одоо хангалттай тавьж өгөөд ингээд явуулах. Бүх хүүхдэд хангалттай сурах хүчээр хангаж өгөх зардлыг төрөөс хариуцаад явах. А үнэхээр тийм зардал мөнгө боломжгүй байна гэх юм бол нэгэнт ерөнхий боловсролын сургууль үн төлбөргүй гэж явж байгаа юм чинь. Эмзэг баг ангийн болон эмзэг бүлгийн хүүхдүүдийн сурах бичгийг төрөөс хариуцаад а бусад хүүхдүүдийн сурах бичгийг төрөөсөө тогтолцоогоор оруулаад арилжааны хэлбэрлүүнд оруулаад явах юм бол хүүхдэд ч тийм ачаалалтай болохгүй өмнө нь төрөөс гээд явж ирсэн юм байна лээ тийм ээ. Тэр төрөөсийн орлого нь уулна гэж бүрдээд хуучин номуудаа шинчлэх, шинээр ном хэвлэх зардал болоод жилд нэг номыг одоо 3-5 мянган төгрөгөөр төрөөслээд явцдаг. Тэгээ жил хэрглэжээ буцаагаад өгчдөг. Энэ бол бас байж болох хөвлөөр юм байна гэж ингэж яригдж байгаа. Тэгээ бид нар бол тодорхой тоо судалгаа юмнуудыг бол гаргаад явна. Түүнчлэн тайлангийн хурлын үеэр боловсролын шинжилх ухааны спортын сайдар ажиллаж байгаа Баатрүлэг гишүүн өмнө нь ажиллаж байсан цогцломоо гишүүний хамт байсан учраас яамны төрийн нарийн бичгийн даргатай холбоотой асуудлыг тодорхойллаа. Цогцломоо гишүүний хувьд төрийн нарийн бичгийн даргатайгаа хамтран ажиллаж чадаагүй гэдгээ өмнө нь ажлаа өгөхдөө мэдэгдэж байсан. Харин шин сайдын хувьд төрийн нарийн бичгийн дарга солих хэсэг асуудлаар ийм тайлбар өглөө. Миний тэр хүн тавьжсэн шалгуур цензуур бол үнэхээр миний хувь шаардлага хангаагүй байсан. Тийм учраас дараагийн одоо сайттаа бас энэ асуудлыг та бүхнийг бити ягасаа гэж бодож байна. За, боловсрол сайн шинжилх ухааны спортын яамны удирдлагуудтай холбоотой тодорхой нэр бүхий удирдлагуудыг одоо юу гэдгийг шаардлага хүргүүлсэн гэдэг асуудал бас өмнө нь засгийн газрын хурлын дараа бас надаас мэдээлэл хэвлэлийнхэн авсан. Яг тийм мэдээлэлтэй байна. Яг одоогийн байдлаар миний нэр дээр одоо ингэж хамтарч ажиллахгүй ажиллана гэдэг тийм санал хүсэлт юмнууд бол ирээгүй байна. А зүгээр ерөнхий сайт юм уу өөр байгууллагууд одоо хэрэг эрхлэх рүү ч юм уу өөр байгууллагууд руу тавьсан иймэрхүү янз бүрийн асуудал байхыг бол үгүйсэхгүй би бол одоогор тийм бичиг цаас аваагүй болохоор энэ талаар бол хэлж мэдэхгүй байна. Төрийн албаны тухай хууль 2019 оны 1 сарын 1-ний өдрөөс шинээр хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийн дагуу 16 жил төрийн албанд ажилласан хүн төрийн нарийн бичгийн даргаар томилогдох ёстой. Харин боловсрол сайн шинжилх ухааны спортын яамны төрийн нарийн бичгийн даргын хувьд за энэ хууль хэрэгжиж эхлэхээс өмнө томилогдсон болохоор энэ шаардлагыг хангасан байх шалгуур тавигдахгүй гинэ.